хэлж байгаа энэ хуулиудыг. Зөвөр нэг ийм юм хилцүүлгийн явцад тэг хилцгсэн шүү дээ. Хилцүүлгийн явцад төмөрлөн дараа 28-21 гэдэг нэг залт байна тий. Улсын хөрөнгө оруулалтын салбарт тусгуулах төсөл арга хэмжээний саналыг санал болгох бүх шатанд олон нийтэд хилцүүлсэн байна гэж. Энэ дотроо энэ ялангуяа бат хамгаалалт салбартай холбоотой тусгачиг өргөтэй байгууллагуудын зарим хөрөнгө оруулалт гих мэдчлэг юмнуудыг жоохон одоо ясгатай хилцдэг тийм дэг юм уу нэг газар зохицуулт хийхгүй бол одоо бид нар энэ жил хойтон жил цэргээ инг гэж байгаа тех гэж байгаа тэргийн инг гэж байгаа тех гэж байгаа гэд яриад байдаг юм бол баг байдгүй дээ. Тэгэхээр энүүнийг бас хилцүүлгийн явдаа анхаараа л гэж хэлэх гэж үстэн бол дэмжиж байгаа. Бүхэл улс оронд ийм байдаг. Тоо дүнгээрээ нийт хөрөнгө оруулалтын төдөөстэй ашгүй өнө одоо юу гэдэг нь батламгын салбарт энэ төр гэж ярьдаг л болохоос биш. Дотор нь одоо бид нар тех гэж байгаа инг гэж байгаа гэж юмнууд ярьдгүй. Тэгэхээр энийг хилцүүлгийн хавцтай анхаараа гэж хэлж байгаа. За